Хүчирхийлэлтэй бид нар тэмцэл хийхэд дөрвөн кноп хангалттай байгаа байхгүй, дөрвөн кноп. Хамгийн ихнийх нь 1, хоёр дахь нь 0, гурав дахь нь 8. Тэгээ ногоон товчлуур болоо. Юу вэ гэхлээр бид нар зүгээр хамгийн ихний хийж чадах жижигхэн тэмцлээ хийдгүү, амаа барьдаг, чимээгүй байдаг, хамгийн ихэнд хийж чадах хамгийн жижигхэн тэмцлээс айдаг. А тэр тэмцлээ бид нар хийгээгүй байж дараа нь өөр хаа нэгтээ машин тариулсан хүүхд, өөр хаа нэгтээ хүчирхийлүүлсэн хүүхд, өөр хаа нэгтээ сэхэн тэмцэж байгаа хүүхдийн талаар бичлэг шеэрлээгээ бид нар яах юм? Таны хажууд болж байгаа, орилолтож байгаа, таны хажууд болж байгаа согтуу нөхөрт та үг хэлж чаддгүй, тэмцэж чаддгүй бол хичнээн дараа нь уйлаад энд хурж ирж тойр зогсож эмгэнээгээд эмгэлээгээд нэмэргүй. Хамгийн гол нь гэртээ байхдаа, гадуур явж байхдаа хүчирхийлэл таарвал, хүчирхийлэл ямар нэгэн байдлаар тантай нүүр тулах үед тэр хүчирхийллийг зогсоохоосоо зогсоох орлого хийхээсээ ерөөсөө айдгүй бай. Тэгээ хамгийн эцэст бид нар дөрвөн кноп хангалттай. 1 0 8 ногоон товч.